За 2 дугаар бодлого. За 4-ийг байх нь x нь 2-ийг байх нь 3-тай тэнцүү байх. Тэнцэтгэлийг хангах x-ийн утгыг ол буюу. За энд байгаа. За энэ x-ийн оронд ямар тоо тавиул болох вэ гэсэн асуулт байна. За энд x байгаа. Энэ оронд ямар тоо тавиул болох вэ? За тэгэхээр энийг хэдүүлээ дахиад үчих юм бол 2-ийг 3-т за тэгвэл 4-ийг x гэж байна. За тэгэхээр эндээс ажиглах юм бол энэ 2 дахин ихссэн байна. Тэгэхээр x тэнцүү 6 байна гэсэн үг. Тэгэхээр энэ бодлогын хариу нь D буюу 6 байна.